Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Тэнгэрөө Тэмүүсэн хүслийн тэнжигүр Air Busan авиакомпани. Хүүхлийн замаар нэвтрүүлэг аялал жуулчлалыг хөгжүүлэх сэтэл санаа хайж цуврал дугааруудыг бэлтгэн үргэлжлүүлсэн байгаа. Бид энэ удаагийн дугаартаа бүтээлч үйлдвэрлэлийн салбарын тухай тодруулбал соёлын аялал жуулчлалын тухай ярилцах болно. Өнөөдрийн дугаартаа Солонгосын бүтээлч үйлдвэрлэлийн салбарын нэгэн томоохон ололтыг үзэгч танд хүргэе. Шиврээ борооны чимээгүй хагцал гүнгийн бусан өртөө сайн яваарай, сайн сууж байгаарай. Нулимстай ид шит уйлж байна. Уй гүнигтэй хорогдох амьдрал минь гомдлоор дүүрэнч мартахын аргагүй модон оромж минь хагцал гүнгийн бусан өртөө. 경상도 사투리에 아가씨가 슬피우네. Бусан бол Солонгосын 2 дахь том хот. 3 сая 500 мянган хүн амтай аялал жуулчлалаараа алдартай хот. Яагаад аялал жуулчлал хөгжсөн бэ гэвэл Бусан бол бомб хот. Эргэн тойрон далайгаар хүрээлэгдсэн мөн 1950-аас 1953 онд болсон Солонгосын дайны үед ганцхан Бусан хот л ямар нэг дайралт довтлохонд өртөөгүй. Хамгийн аюулгүй байсан газар болохоор маш олон дөрвөсөд Бусанд ирж амьдарсан. Бусан бол Солонгосын гунигт түүхийг агуулсан хот юм а. 28 улс оролцож дэлхий 2 талсан хуваагдсан Солонгосын дайн. Энэ дайнд өргөдөж шархалсан зэрэг 2 сая 400 мянга. Аймалсан энгийн хүмүүсийн тоог гаргахын аргагүй. Дайнаас дайсан дөрвөгчдийн үер Бусанд буужээ. Дайн дуусахад дөрвөгчдийн дийлэнх нь нутагтаа буцсан ч түүнээс дутуугүй олон хүн ойр орчмын хөдөө тосгодоос амьдрал хайн ийшээ ирсэн байна. Тэд ойролцоо хуулан дахь эзэнгүй байруудад оргонон суурших болов. Түүгч Сүнмин Сүү Солонгосын хотуудаас зөвхөн Бусан, Сөүлдэл байдаг өвөрмөц хорооллыг судалдаг. Энэ эрхэм Бусаны түүхийн нэгэн хуудас Гамчион тосгонд биднийг газарчилна. 안녕하세요. 네, 안녕하세요. 네. Гамчион тосгоны талаар танилцуулаач. Японы колоничлалын үед дуусаад 1945 онд манай Солонгос улс эрх чөлөөтэй ардчилсан орн болсон. Тухайн үед Солонгост Тэгог гэдэг шашны урсгал байлаа. Тэр урсгалыг шүтдэг хүмүүс 1948 онд Бусанд ирээд Гамчион гэдэг газар нэг дороо амьдрахаар тосгон байгуулсан байна. Тэр нь 1955 онд өргөжиж өнөөгийн төрхийг олжээ. 1958 онд Тэгог шашны тэргүүн нас барснаас хойш энд цугласан сүсэгтнүүдийн нэгдмэл амьдрал суларч зарим нь тосгоноо орхиж явжээ. 1950-ад оны дундаас Бусан хотод үйлдвэрлэл хүчтэй хөгжиж хөдөөнөөс олон хүн ирсэн. Тэр хүмүүс шашны тосгоны эзэнгүй байруудад амьдарч эхэлсэн байдаг. Хөдөөнөөс ирсэн үйлдвэрт ажилдаг хамгийн доод давхаргын хүмүүс амьдардаг байсан гэдэг утгаараа энэ тосгон амьдралын төвшин доогуур ядуу буурай хороолол байлаа. Одоо хүртэл тэр хэвээрээ л байгаа. Гамчионы ядуусын хороолол гэдэг имижийг нь өөрчлөхийн тулд улс хотоос бодлогоор дэмжсэн юм. Тэр дэмжлэг нь юу вэ гэхээр 2009 оноос энэ тосгоныг чимэх, будах, ханан дээр нь урлагийн бүтээл тавих эрхийг зураач баримлчдад өгсөн л дөө. Тэгснээрээ ирсэн хүн үзэх юмтай болсон. Түүнийг энтентхийн телевизийн шоу entertainment нэвтрүүлгүүдээр цацж Солонгос даяараа Гамчион тосгоныг мэддэг боллоо. Өнгөрсөн жил гихтэл 2 сая солонгос жуулчин Гамчионд ирсэн тоо байна. 부산에 하면은 뭐 해운 Бусан хотыг Хэвэндэ гэдэг далайн эргийн өндөр байшинтай тансаг дүүргээр хүмүүс их төсөөлдөг. Тэгвэл Бусанд ирсэн хүн яагаад заавал Гамчионд ирэх ёстой вэ? 특별한 그런 점이 있을까요? 있죠. Хэвэндэ бол сүүлд байгуулсан дүүрэг. Дандаа шин өндөр байшинтай баян хүмүүс амьдардаг дүүрэг. Далайн эрэг дээр байдаг гэдэг утгаараа хүмүүсийг илүү татж байна. Гэхдээ Хэвэндэг үзчихэд Гамчионд ирсэн хүмүүс маш их цочирддаг.
Яагад гэвэл баян тансаг газрыг харж байснаа уулан дээр ирээд бие биетэйгээ наалдсан жижиг байшингууд ядуу буурай хүмүүсийн амьдралыг үзэхэд хүмүүст эрсдэс этгээд содон мэдрэмж төрдөг. Тэр утгаараа Гамчионд их ирдэг болов. 저는 처음 여기 왔을 때는 그냥 알록달록. Би ч бас анх Гамчионы гоё өнгийн байшинтай өнгөлөг тосох юм болов уу гэж бодож байсан чинь Солонгосын 1950 60 70 оны сэтгэл өвтгмөр түүхтэй газар юм байна. Одоо Гамчионоор алхах уу? Гамчион тосгоны үүдэн дээр жуулчдад мэдээлэл өгөх цэг байдаг. Эндээс ийм газрын зураг авч болно. Газрын зурагт аяллаа бүх цэгийг дугаарлсан танилцуулга байгаа. 2-3 аяллаа чиглэлийг өнгөөр ялгаж өгсөн байна. Энэ зургаас мэдээлэл аваад Гамчионоор аялвал илүү сайн танилцсан. Зургийн болонд тамгатай хэсэг байгаа биз? Энд тамга дарах цэгүүдийг заасан байгаа. Бүх тамгын даруулаад ирвэл эндээс бэлэг өгнө. Ил захтал, түлхүүрийн оосор гэх мэт жижиг бэлэг бий. 번호가 있죠. Бид хаана орж ирвэ гэвэл энэ тосхон анх ямар байсан, яаж үүссэнийг харуулах музейд байна. Энэ бол 1950-ад оны зураг. Эндээс Гамчион тосгоныг ямар ч техникгүй бүгдийг гараараа босгосныг харж болно. Дөрөв дурдсанчлан шашны урсгалынхан барьсан болохоор зохион байгуулалт сайтай. Анх барихтаа тэд 3 дүрмийг хоорондоо тохиролцсон байдаг. Эхний дүрм нь мухар гудамж гэж хизээж байж болохгүй. Тэр утгаараа энэ тосгоны бүх зам хоорондоо нийлдэг. Хоёр дахь дүрм нь урд айл нь хойд айлынхаа цонхыг хаахгүй байх. Нэг ёсны өндрийн хязгаарлалт байжээ. Гуравт нь газар бага олон хүн амьдрах ёстой гэдэг утгаараа том байшин барихгүй. Бүх айлд нэг том өрөө, гал тогоо гэсэн хоёрхан өрөөтэй байшин барихыг зөвшөөрсөн. Жорлонгийн асуудлыг яаж шийдэж байсан бэ? Айл болгон жорлон бариул газар жижигхэн бохирдол ихтэйгээд гудамж болгоны мухарт нэг жорлонтой байхаар хоорондоо тохиролцсон байна. Энэ зургийг хардаа зураасаараа урт байшингууд болчихсон байгаа биз? Тухайн үед энийг хүмүүс гал тэргэн байшин гэж нэрлэдэг байжээ. Бид Гамчионы 1950 оны зургийг харж байна. Өнөөдөр байшингийн материал нь л өөрчлөгдсөн болохоос тухайн үед ямар байршилтай байсан яг тэр хэвээрээ байгаа. Боддоор ямар хэмжээтэй байшин байсныг очиж харъя. 이제 여기 보면 되게 좁죠. Энд хэдэн хүн амьдарч байсан гэж бодож байна. Над шиг биетэй 2 хүн орох байсан болов? Янз. Гэхдээ газар бага хүн ам ихтэйгээс шалтгаалж 4-5 хүн амьдардаг байсан. Энд нар салхи борооноос өөрсдөө хамгаалж түр хорогдно гэхээс тухлаад амьдрах боломж байгаагүй. Ийм жижигхэн байшинт 4-5 хүн байсан гэхээр ерөөсөө итгэмээргүй юм. Та нар энэ зургийг хардаа. Энэ бол дайны дараа 1953 оны үе. Ийшээ дөрвж ирсэн хүмүүст нэг ойлголт байгаа шүү дээ. Энд насаараа амьдрах биш. Түр орогноно гэсэн утгаараа тухайн үед ингэж барьсан байж магадгүй юм. 반장님 여기는 Бид хаана ирээд байна? Хэрвээ та нар ажигласан бол энд тэнд хаа сайгүй урлагийн бүтээлүүд байна. Энэ юу гэхээр годамжны галерей гэдэг ойлголтыг бий болгож ирсэн хүмүүсийг үзэх харах юмтай байлгая гэдэг санаагаар эдгэр бүтээлийг байрлуулсан. Бүтээл бүрийн дор хэн хизээ ямар утга агуулгаар энийг хийвэ гэдэг тайлбар байгаа. Гамчион дэрвэл энэ урлагийн бүтээлүүдийг нэг бүрчлэн үзэж тайлбарыг уншиж сонирхоод энэ тосгонд жинхэнэ утгаараа аялах юм байна да. 하는 Энэ бол Гамчион тосгоны бэлэг тэмдэг болсон хамгийн алдартай газар. 물고기 모양이 이렇게 쭉 이렇게 이어지죠. Энэ юу вэ? Загас уу? Тийм ээ, загас. Яагаад ийм загсан хэлбэртэй бүтээл Гамчионд байгаа юм бэ? Гамчионд одоо амьдарч байгаа хүмүүсийн дийлийнх нь 65-аас дээш настай хөгшчүүд. Энэ настнууд аалзны тор шиг жижигхэн тэгсэн хэрнээ уулын ингэрт дээшээ доошоо алхаж явхад хэцүү орчинд амьдарч байна. Хөгшчүүдэд жаахан ч гэсэн урам дэм болоосоо гэдэг утгаараа загсыг энэ дүүргийн бэлэг тэмдгээр сонгосон юм. Ямар ч нүх сүв рүү шургаад орчихдаг, хурдан шуурхай, сэргэг амтан гэдэг утгаараа загсан бэлэгдэлтэй урлагийн бүтээлийг хаасайгүй хийсэн. 여기 사람들이 Энд олон хүн дугаарлжээ.
их алдартай газар юм шиг байна. Энэ ямар газар вэ? Энд Францын зохиолч Сент-Экзюперийн зохиолын баатар Бяцхан хунтааж цөлийн үнэг найзтайгаа хамт байна. Энэ баримлууд Гамчионыг гудамжны галерей болгохоор хийсэн ажлуудын нэг байсан чинь хүмүүст маш их таалагдж зураг авдаг төв цэг болсон. Яагаад гэвэл эндээс доошоогоо Гамчион тун гоё харагддаг юм. Тэгэхдээ та нарт нэмж хэлэхэд энд зураг аваад явах нь гоё ч гэсэн тэр доор амьдарч байгаа хүмүүсийн амьдралыг нүдэрээ харах, намтар түүхийн чихээрээ сонсох чухал. Би аялахдаа дандаа гоё газар зураг авахуулаад явдаг юм. Тэр газрынхаа нүдэнд харагддаггүй цаад түүхийн сонсож ойлгох нь бас чухал юм байна шүү. Та тун сайхан санаа хэллээ. Баярлалаа. 이게 아까 Осгон дундуур явхад багнан дээр загсан хэлбэрт сум заасан байх юм. Энэ загаснууд юуг зааж байгаа юм бол? 자 그러면 Сум хаашаа зааж байна? Мэдээж толгой нь энэ юм чинь ийшээ зааж байгаа болов. 화살표가 Зөв байна. Гэхдээ ихэнх хүмүүс эсрэгээр нь ойлгоод буруу явчихдаг. 사실은 관광객 Өнөөдөр Гамчионд аялагч жуулчид олон байна. Түрүүн та хэлсэнтэй. Одоо ч гэсэн энд хүн амьдарч байгаа. 맞아요. Олон хүн ирэх нь сайхан ч нөгөө талаараа асуудалтай гэсэн. Энэ талаар нэмж хэлэх юм байна уу? 지금 사실 마을 Ийшээ хүмүүс их цовж аялал жуулчлалын төв зэг болсон нь эндхийн хүмүүст айгүй хэцүү тэртэй байгаа. Яагаад гэвэл ирсэн хүмүүс үзэх гэснээ үзээд мэдрэх гэсэн юмаа мэдрээл явчихдаг. 대부분의 여행객들 Яг энд амьдарч байгаа тосгоны хүмүүсийг мэдэхгүйгээсээ болоод хүндэлж чаддаггүй. Жишээлбэл шөнө орилоод 9 бусын гэрэл гаргаад явах нь эндхийн хүмүүст хэцүү шүү дээ. Хэрвээ Гамчион тосгон хөгжснөөрөө энд амьдарч байгаа бүх хүн ашиг олоод эдийн засгийн давуу талыг мэдрээд байгаа бол бас зүгээр. Гэхдээ үнэндээ тийм юм байхгүй. Яагаад гэвэл хүмүүс их явдаг гудамжны хоёр талын айлуудад л ашигтай болохоос тэрний өмнөх болон хойдох гудамж нэг ёсны хүн явдаггүй үздэггүй гудамжинд амьдардаг хүмүүсийн амьдрал яг хэвээрээ. Дээр нь олон хүний хөл чимээ шуугантай хэцүү нөхцөлд амьдарч байна. Тиймээс энд амьдарч байгаа хүмүүсээ дэмжих гэсэн бодлого явуулдаг. Энэ тэмдгийг харж байна уу? Ямар учиртай тэмдэг вэ? Хүмүүс их явдаг гудамжны хоёр талын дэлгүүр хоршооны ихэнхийг мөнгөтэй хүмүүс худалдаж аваад түрээслээд ч юм уу бизнес хийж байна л да. Гадны хүмүүс энд ирээд мөнгө үрсэн ч гэсэн тэр мөнгө тосгоны ард иргэдэд биш, өөр хүмүүст очиод байгаа. Тэр утгаараа энд амьдарч байгаа иргэдийн хийж байгаа бизнесийг дэмжих зорилгоор ийм тэмдэг айлуудад тавьсан байгаа. Ийм тэмдэгтэй газраас бараа үйлчилгээ авбал тэр мөнгө нутгийн иргэдтэй очино. Тийм учраас та ийшээ ирээд хоол идэх юм уу? Бэлэг дурсгал авах бол болж игэл энэ тэмдэгтэй дэлгүүрүүдээр үйлчлүүлвэл нутгийн хүмүүст нэмэртэй шүү гэдэг утгаараа би өөрийнхөө аялагчдад маш их тайлбарладаг. Энэ их чухал зүйл. Энэ ямар газар вэ? 여기는 하늘 Энэ Хануй Маруу гэдэг газар. Гамчион тосгонд ирсэн хүний гарч болох хамгийн өндөр зэг. Өмнө нь энд нэг айл байсан. Тэр айлыг нүүлгээд аялагч жуулчид гардаг цамхаг маягийн юм хийсэн нь энэ. 점으로 쓰고 있는 그런 공간이에요. Өнөөдөр ингээд тантай хамт Гамчионоор тойрлоо. Анх орж ирэх үеийн ойлголт гарч байх үеийнхээс тэс өөр боллоо. Танд нэмж хэлэх юм байна уу? Бусанд ирж байгаа хүмүүсийн толгойд Гамчион гэдэг үг заавал буудаг. Сүүлийн үед Солонгост хамгийн эрэлттэй юм юу байгаа вэ гэвэл хотыг дахин сэргээх төслүүд. Түүний нэг амжилттай дуршилт нь Гамчион тосгон. Гэхдээ ингэж хөгжснөөр сөрөг асуудлууд бас гарсан. Тэр нь энд амьдарч байгаа иргэд нь үнэхээр аз жаргалтай байна уу үгүй юу гэдэг асуулт. Тэр талаар хүн бүхэн өөр ойлголттой байгаа. Түүнийг gentrification гэдэг үгээр илэрхийлмээр юм уу? Тэрийг тайлбарлавал Гамчион тосгоныг хөгжүүлсэн чинь хэсэгхэн хүмүүс л үр дүнг нь хүртээд дийлэнх бусд нь хүртэхгүй байгаа. Бүр энэ газрыг орхиж явхад хүрсэн иргэдч вэ. Үнэхээр энд амьдрах хэцүү. Чимээ шууган ихтэй. Хэдийгээр Бусан хотын аялал жуулчлалын төв зэг болсон нь сайханч. Энд хүн амьдардаг гэдгийг ойлгож тэднийг хүндлэх нь зөв болов. Гамчион тосгон бол өөрөө дахин төлөвлөх шаардлагатай.
хөгжил буурай орчин шүү дээ. Энэ орчныг дэмжих зорилгоор л аялал жуулчлалын тосгон болгож хөгжүүлсэн. Тэр утгаараа энд амьдарч байгаа хүмүүс нь орлоготой, ашигтай байж л тэр зорилго биелнэ үү гэхээс биш. Гадны хүн орж ирээд тэр хүний бизнес цэцэглээд байх нь энд амьдарч байгаа хүмүүст ямар ч нөлөөгүй. Аялал жуулчлалд цагаан аялал, эргэтгш аялал гэдэг ойлголт байдаг. Өөрөөр хэлбэл хэн нэгнийг хуурахгүй, хэн нэгнийг хохироохгүй аялал жуулчлалыг хөгжүүлэх гэвэл тэр нутгийн ард иргэдийнх нь хийж байгаа бизнесийг дэмжих ёстой. Цаашдаач ингэж л хөгжих ёстой. Одоо бид Япон хүний булшин дээр баригдсан байшингийн урд зогсож байна. Энэ ямар учиртай вэ гэвэл колоничлалын үед Бусааны хамаг тэгшин газрыг Япончууд эзэмшиж, очих газаргүй болсон солонгосчууд Япончуудын булшин дээр ор хорон барьж амьдрахаас аргагүй төрсөн юм. Булшаа эвдэлгүйгээр шууд дээр нь байшингаа барьсан сонирхолтой байгаа биз? Яг энэ хэсгийг би аялагчдаа заавал үзүүлдэг. Энэ бол Бусааны бодиттой, гунигтай түүхийн нэг хэсэг. Түүхийг байгаагаар нь л танилцуулах ёстой шүү дээ. Түүхээс ичих, түүхийг будах хэрэггүй. Түүх бол түүх. Бусан хотын байшингууд нь голдуу ногоон дээвэртэй, дээрээ усны цэнхэр савтай. Хөдөөнөөс ирсэн хүмүүс нутгаа газар шороогоо санаж дээврээ ногооноор будсаар ам амьдралын тэтгэдэг далайгаа бэлэгдэн ундны усаа цэнхэр савнд хадгалсаар иржээ. Харийнханд тавчигдан гадуурхагдахын зовлонг эх нутагтаа байгаа хэрнээ бусдын эрхэнд боолмот амьдрахын гашууныг бусаанчууд хэдэн үеэрээ дэндүү сайн мэднэ. Энэ түүхэн үннээ тэд дэлгэж аялал жуулчлалыг хөгжүүлж байна. Энэ бол хагасл гунигийн Бусаан өртөөнөөс дэлхийн кино ертөнцийн хүчирхэг нэгэн төв болсон Бусаан хотын түүх бай. Аялал жуулчлалын салбарын нэг тулгуур болсон бүтээлч үйлдвэрлэлийн салбарын тухай ярих болсоор бид удаагүй байгаа. Үндэсний түүх, язгуур соёл, угсаатны ой санамж, өв мэдлэгээс соёолж төлждөг бүтээлч үйлдвэрлэлийн салбар хөгжихийн хэрээр аялал жуулчлалын салбарыг тэлж улмаар эдийн засгийг нэмэгдүүлэх орлогын шинэх үүсвэр бий болно. Монголд аялал жуулчлалын шинэ бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргахаар ажиллаж байгаа соёл урлагийн өргөнс төслүүдийг хөгжлийн замаар нэвтрүүлэг танилцуулж байна. Ловсон вандан арт галерейн зураач Содом Даржаа Монголын цахилгаат 33 хайрхныг зурах агуула төслөө 2017 оны 11-р сард эхэлжээ. Төрсөн нутгийнх нь шүтлэгт хайрхныг алтны ирэлчэд ухаж төнхөж эхэлсэнд зураач залуу эмзэглэж тэр эмзэглэл нь агуула төсөл болсон гин. За би уул усаа ер нь зуръя. Яаж зурах вэ гэхээр зөвхөн гадна хэлбэрээс нь биш. Дотоод тэр агуулга одоо яагаад энэ уул усыг хөндөж болохгүй юм гэдэг юм ин бүгдийг одоо харуулсан тийм зургуудыг хийвэл бас энэ уул усны минь үнцийг өсөх юм байна гэдэг тийм бодол анх төрж исэн. Тэгээл ер нь одоо Монголын бүх том уулсыг зуръя гэсэн тийм бодол төрөөд найзуудтайгаа нийлээд ер нь агуулла гэдэг төслийг анхдаа эхлүүлсэн байгаа. Тэгээд Монголын их улсын судалгаанд суурилсан агуула төслийн хүрээнд дахидлах шүтлэг тайрхнуудыг уран зурагт мөнхөлж, баримтат кино бүтээж, гэрэл зургийн сан бүрдүүлэн судалгааны хэвлэмэл бүтээл үйлчлэн гаргах юм. Их нутаг бол би тахилах дуулнаас эхэлдэг гэж боддог. Тэгэхээр энэ тахилах дууланд маань энэ Монголын их улс домох дуулан дотор маань бол Монголын түүхийн архив байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо хадны зураг, сэлмэл зураг, зосон зураг, за буган чулуун хөшөө, хүн чулуун хөшөө, хэрэгсөөр булш гээд ерөөсө Монголын л одоо түүхийн одоо өрмөц дурсгалууд одоо энэ ууланд л байгаа байхгүй юу. Гэхдээ зэрэг энэ уул гэдэг, агуула гэдэг төслийг хэрэгжүүлнэ гэдэг бол одоо энэ сая миний дурдсан бүгдийг л одоо хойч үедээ үлдээж өгнө гэсэн үг гэж би ойлгоод байгаа юм.
6 жил үргэлжлэх агуула төсөл 3 үе шаттай. Гандирсын уулс хэмээх эхний шатанд говийн аймагуудад байгаа шүтлэг тахилгатай хайрхнуудын дүрийг бүтээн. Дараа нь баруун аймагуудыг зорж бүтээх цас 13 алтай, зүүн болон хойд чиглэлээр явж бүтээх ноёны уулс шатууд хэрэгжинэ. Одоо нэг чиглэлдээ нэг жил яваад тэгээд үлдсэн нэг жилд нь явж ирсэн судалгаагаараа бүтээлээ хийн. Тэгээ ахаад дараагийн чиглэлдээ ахаад нэг жил яваад дахиад бүтээлээ хийн гэсэн ийм маршрут гаргасан. Гэвч энэ бол Монголын маань өргөн удам нутагт бол цаг хугацаанд хүрэлцэхгүй тэгээ маш их олон километр туулах тэгээд үзье гэж яасан юм бас нөгөө нарийн судалж чадахгүй гэдэг юуны дүгнэлтийн үндсэн дээр аймаг-аймагаар нь ч юм уу эсвэл бүсээр нь хэсэгжилж хувааж бүр төслөө ингэж задлах хэрэгтэй юм байна гэдэг шийдэл хүрсэн. Төсөлд хэрэгжүүлэгчийн тооцоогоор судалгаа бүтээд хийхэд нэг аймагт хамгийн багадаа 5-8 сая төгрөгийн зардал гарах юм байна. Ирээдүйд хандсан энэ төслийг санхүүжүүлэхийг хүсч Монголын томоохон компани бизнесмэнүүдэд хандсан боловч одоогоор зөвшөөрсөн газар алга байна. Мэргэжлийнхний хэллэгээр тусгай сонирхлын аялал жуулчлал болох тахилгат улсын аялал ганц жилээр тогтохгүй олон жил үргэлжлэх магадлалтай язгуур соёлтойгоо холбогдох танин мэдхэн аялал байх болно гэж агуула төслийг санаачлагчид үзэж байгаа юм. За ерөөсөө л аялал жуулчлал гэдэг чинь бол нүүрс ухах, алт ухахаас бол хамаагүй ашигтай. Хамаагүй одоо байгаль орчиндөө ээлтэй юм байгаа үү? Гэхдээ зэрэг энэ төслийг одоо ингээд хэрэгжүүлнэ гэдэг бол их олон талын ашиг Монголд авчирна л гэж би бодож байгаа. За агуулла төслийн үр дүнг бол бас нэлээд том байх юм болов уу гэж бид харж байгаа. Нэгт одоо энэ уулсыг бол би ганцаараа яваад судлахгүй юм. Энд бол уул судалдаг эрдэмтэд болон одоо баримтат киноны хүмүүс тэгээ фото зурагчид одоо юм хамтарсан ийм одоо соёл урлагийн ийм аялал явъя гэж ярьж байгаа. Тэгээд энэ уулсыг бол одоо бүх талаас нь одоо харуулж чадах юм аа. Одоо энэнийг дагсан дараа нь бол соёл урлагийн маш тийм том аялал жуулчлалын маршрут ч юм уу гарах боломжтой гэж бас харж байгаа. Монголын их уулс тахилга шүтлэгт хайрхнууд зөвхөн дотоодын аялагчдын төдийгүй уугуул галголомтой санагалцдаг монгол угсаатнуудыг даллан дуудаж зүрх сэтгэлийн эзэмдэн эрч хүчээр сэнгэлэх болно гэдэгт агуула төслийнхэн итгэлтэй байна. ...2012 оны 10 дугаар сард шонхор шувууг засгийн газраас үндэсний бэлэгдэлт шувуугаар баталсан билээ. Ингэснээр Монгол улс үндэсний шувуутай болсон дэлхийн 88 дахь улс болж аялал жуулчлалын салбарт маань шонхор хэмээх шинэ брэнд орж ирсэн. 1993 оноос экспортын орлого оруулж эзэн бидний тэжээж байгаа шонхорыг үндэсний бэлэгдэлт шувуугаар тодруулсан нь цаана олон үндэслэл учир шалтгаантай ажээ. За шонхор шувууны хувьд бол онцлог нь хизээ сэг зэмэр хооллохгүй өөрийнхөө нэр зөргөөр хүчтэн хийгээр амьд амтан барьж иддэг. Ер нь дэлхийд хамгийн хурдан нисдэг хамгийн зоригтой ийм шувуу. Ер нь 2 настай эм харьцангуй биеэр томхон энэ эм шонхор бол өөрөөсөө хэд дахин том биетэй шувуу, жишээлбэл жороо тоодог, товруу зэргийг барьдаг. Тэгэхээр энэ бол хүч
эрлэхийг дайчны шинж. Монголын Мэнд баяр 28 жилийн өмнөөс анч шуудыг сургаж эхэлжээ. Улмаар монголчуудын мартсан шуулах уу хэмээх эртний мэдлэгийг сэргэн өвдүүлэх ажилд дур хүслээрээ татагдан орсон байна. Шувуунууд бол ихэнх нь нисэж явааг ч юм уу, шувууг ч юм уу барих сонирхолтой байдаг бол манай эдлэг шонхор мөн аль алийг барих чадвартай ийм универсал байдаг. Эгэл шонхор нь голцоо, усны шувуу болон жижиг шувууд ийм шуун гэдэг чтэй. Шуугаар хоололдог учраас энэ шууг одоо хот хүрээ газар сургаад ан хийхэд тохиромжтой гэж үзээд байгаамаа. Шуулах үе бол монголчуудын 4000 жилийн тэртегээс эрхэж ирсэн уламжлалт зан үйл юм. Албан ёсоор бүртгэгдсэн анхны шувуучин бол Эзэн бог Чингис хааны дээд өвөг Боданчар Монхог болно. Ах トゥ нартай ад үзэгдсэн Боданчар Монхог онон мөрний балжийн ард өвсөн өмбүүлгээр барьж суухдаа бор харсах шууг барьж тэжээн нуус галуу олныг авсан тухай Монголын нуус товчоонд гардаг. Хувлын хаан дээр бол энэ шонхор шуугаар ан хийх урлаг маань илүү томруулаар дүрслэгдэн үтсэн байдаг. Жишээ нь 100000 шонхортой өөрийн гэсэн шилдэг 12 цагаан шонхортой Хувлын хаан. Тэгээд өөрөө энэ ан хийх талаар аягүй өндөр мэдлэгтэй хүн байсан. Тэгээд ангийн тал дээр маш тод томруулаар монголчуудын түүхэнд холбогдож үлдээсэн энэ шонхороор ан хийдэг уламжлал маань Марко Поло энийг Хувлын хаантай холбон маш тод томруулаар гаргаж өгсөн байдаг. Шуулхуу үүссэн газрыг бол олон улсын шуулхуу холбооноос тодорхойлсноор бол Монголд гэж үзэж байгаа. Монголд Төв Азийн дэх шөндөрлөгт 4000 жилийн дэртээ бол хүн төрлөختөө хамгийн анх багчин шууг барьж одоо өөрийнхөө иргэшээлд оруулж аж багчин шууг гаршуулж гисэн байгаа. Тиймээс манай Монгол бол Монголын одоо шуулхын хэлбэр нь бол өөний эртний магадгүй хамгийн эртний хэлбэрт тооцогддог. Шуулах үеийг ЮНЕСКО 2016 онд Монгол, Герман, Саудын Араб, Австри, Испани, Франц зэрэг 17 орны нэрээр биед бус соёлын өвгийн жагсаалтад бүртгэсэн. Одоогийн байдлаар Монголын казахуудын бүргэдийн ав манай аялал жуулчлалын нэгэн бүтээгдэхүүн болоод байгаа. Тэгвэл Монгол фолклонари клубийнхэн шонхорыг гаршуулж, авд сурган, шонхорын анги эрхмэлдэг Арабын жуулчдын цаашлаад дэлхийн шонхорчдыг далдан дуудах бүтээгдэхүүн болгохоор ажиллаж байна. За шуулхуу маань олон төрлийн шинжийг агуулсан юм соёлын цогц юм аа. Үүнд бол ардын одоо зан үйл, ангийн зан үйл, магчин шуу, амьд байгаль хамгаалал, орчин үед бол соёл, урлаг, спорт талтаа бол хөгжиж байгаа. Энэ байдлыг бид нар бол аялал жуулчлалд ашиглах одоо боломжтой байна. Монгол улсын засгийн газар бодлогын хувьд яаж харах ёстой бэ гэхээр судлаач хүний хувьд би яаж хардаг гэхээр бүргэдийн баяр гэхээсээ илүүтэй анчуудын баяр эсвэл шувууны наадам гэдэг ийм өргөн хүрээтэй ивентийг зохион байгуулад харин дотор нь бүргэдийн баяр, шонхрын баяр, bird fair гэдэг юм уу, иймийг бол side event чиглэлтэй хөгжүүлэх боломжтой юм болоо гэж хардаг. Дайчин зоригтой, бяр хүчтэй, гавшгай хурдтай эдлэг шонхорыг Монголын аялал жуулчлалын салбарт брэнд болгон оруулж ирэхэд хууль эрх зүйн зохицуултаас эхлээд хийх ажил их байгааг мэргэжилтнүүд хэлж байна. Монголын их улсын агуулга төсөл мөн шонхор залуусан эхлүүлсэн шуулгаан төслийн аль аль нь бидний язгуур соёл түүхтэй шууд холбоотой. Бид олон улсын аялал жуулчлалын салбарын хөгжлийн чиг хандлага, туршлага стандартыг нэвтрүүлж нутагшуулах нь маш чухал. Бид соёлын үн элементүүдэд аялал жуулчлалын бүтээгдэхүүн болгохоор анзааран харж, санхүүгээр дэмжиж хөгжүүлж чадвал хааж давтагдшгүй өрмөс брэнд болохоор сэдвүүд олон байна. Монголын уул гэдэг, Монголын их улс гэдэг бусад газрын улсаас ондоо юмаа гэж би боддог байхгүй юу. Тэгэхдээ тэр хэлбэр дүрсээрээ одоо гэхээсээ илүү монголчуудын
бишрэлтэй газар нутгаа хайрлах хайртай холбоотой. Өөрөөр хэлбэл тахилагт уулаараа дамжуулж үр хөвгөдтэй эх оронч үзэл суулгадаг байж гэж би бодод бий. Шуулхан нь өөрөөсөө хүмүүжлийн ач холбогдолтой, түүхийн ач холбогдолтой, биологи, байгаль хамгаалал, олон талын ач холбогдолтой байдаг. 2017 онд аялал жуулчлалын өрсөлдөх чадварын судалгаа байгаад тэр 100 гаруй үзүүлэлттэй. Тэрнээс хамгийн сайн үзүүлэлт нь шонхортой холбоотой үзүүлэлт. Тэрний үгээр аман яриа домог өв соёл.